Гараа угааж, маска зүүцгээе. Энэ юу вэ хүүхдүүд ээ? Та нар юу гэж бодож байна? Тийм ээ. Энэ бол аюулт халдвартай өвчин коронавирус. Энэ муухай өвчнөөс болоод бид цэцэрлэгтээ явж чадахгүй гэртээ байгаа шүү дээ. Энэ муухай өвчнөөс өөрсдөө яаж хамгаалахаа мэдж байгаа юу хүүхдүүдээ та нар? Тийм ээ. Гараа сайн угаах нь өвчнөөс хамгаална. Тэгвэл бүгдээрээ гараа дарааллын дагуу зөв угаад сурцгаая. Нэгдүгээрт усаа гоожуулж гараа норгоод буцаад усаа хаана. Хоёрдугаарт савгангаа гарын алгандаа тосч аваад сайтар хөөсрүүлнэ. Гуравдугаарт гарын салаа хоорондоо маш сайн үрнэ. Дөрөвдүгээрт хоёр гарын арыг ээлжлэн хөөсрүүлж савндна. Тавдугаарт хоёр гарын эрхий хурууг ээлжлэн үрж савндна. Хоёр гарыг зөрүүлэн атгаад хурууныхаа үзүүрүүдийг сайтар угаана. Хуруунуудын үзүүрээ нийлүүлээд алганыхаа хонхорхоог ээлжлэн үрж угаана. 8-дугаарт хоёр гарын бугуйг ээлжлэн хөөсрүүлж үрж угаана. Одоо усаа тохоогоор онгоолгоод гарынхаа савн гарилтал усандаа сайн булахаарай. Усаа хаагаад хоёр гараа хаттал нь маш сайн арчаарай. Гараа зөв угаад сурсан хүүхдүүдтэй баяр хүргэе. Битгий мартаарай хүүхдүүдээ. Өөр яаж энэ муухай өвчнөөс өөрсдийгөө хамгаалах вэ хүүхдүүдээ? Та нар мэдэх үү? Маш зөв. Тийм ээ хүүхдүүдээ. Амны хаалтаа зөв зүүх нь энэ аюулт өвчнөөс хамгаалах бас нэг арга билээ. Багш нь одоо хүүхдүүдтэй амны хаалт хэрхэн зөв зүүх талаар бичлэг үзүүлье. Анхааралтай сайн үзээд сайн сураарай. Томоо, чи өвдсөн харагдаж байна. Томоо, амны хаалт зүгээрээ. Найтах үед амны хаалтгүй байвал бусад найзууд нь өвдөн. Өвдсөн хүн бусдад өвчин тараахгүй байхын тулд харин өвдөөгүй хүмүүс өөрийгөө хамгаалахын тулд заавал амны хаалт зүүх хэрэгтэй. Зогс. Найзуудаа, амны хаалтыг зөв зүүх нь хамгийн чухал. Том хүмүүс том хэмжээтэй амны хаалт зөөнө. Хүүхдүүд харин хүүхдэд тохирох жижиг хэмжээтэй амны хаалт зөөнө. Амны хаалт зүүхээсээ өмнө гараа заавал хөөсрүүлэн савндаж угаана. Амны хаалтыг чихний араар оруулдаг хоёр осроос нь барин өнгөтэй хэсгийг гадна талд нь гарган зөөнө. Зөв зөөсөн эсгээ шалгана. Хамрын дээд хэсэг шанаа болон эрүүг бүрхсэн хэсэг нь бүрэн халахсан болоод аль нэг талаар нь хий орж байгааг шалгана. Амны хаалтын дээд хэсэгт байдаг төмрийг хамартаа нааж хавчна. Вирус ямар ч гадаргуу дээр олон цагаар
Өдрөөр амьдрах чадвартай тул амны хаалтыг зөв авч тагтай хогийн савнд шууд хаях нь хамгийн чухал. Амны хаалтыг авахдаа гадна талд нь гар хуруугаа хүргэж болохгүй шүү. Амны хаалтыг хайсны дараа гараа хөөсрүүлэн савндаж угааж вирусын халдвараас өөрийгөө хамгаалаарай хүүхдүүдээ. Хүүхдүүдээ өөрийгөө болон хайртай хүмүүсээ хамгаалан амны хаалтаа зүүгээрэй. Хүүхдүүдээ та нар минь амны хаалтаа сайн зүүгээд хүн хоорондын зайг баримталж гараа сайтар угаагаад гэртээ байж аюул төвчнөөс өөрсдийгөө хамгаалаарай. Багштайгаа хамт байж анхааралтай үзсэн хүүхдүүддээ баярлалаа.